Адууг бол одоо л ойлгох гэж яг үзэж байна. Тэрээс Монгол адуу миний бодлоор устгаж байгаа юм санагдаад. Тэгээд ер нь бол Монгол адуу бүржүүлнэ. Монгол адуу устгалцахад хувь нэмрээ бол оруулахгүй. Булчин болоод адуун дээр гараад хэр удаж байна таны хувьд? Жил мил болоогүй. Оо тийм үү. Тий. Найзуудын өгсөн мөгсөн, тэгээ нэг ганц нэг энэ тэнд ганц нэг адуу байсан. Тэгээд өвөөгийнхөө аавын дээр удмынхаа тамгыг олоод. Аа за. Тэгээд тэрүүгээр ганц нэг адуугаа тамгалаад тэгэл ер нь тэр тамгалсан өдрөөс хойш энд үлдсэн. 8 сараас хойш л хот харайг л байж байгаа тий. Аа. Тэгээ одоо сайхан бас тогтцсон байж тээ тий. Энд сайхан ингээд эрүүл агаар хороо ингээд ямар ч боломжоороо тий. Боломжоороо тий. Ямар ч морь мал гэж ямар адуу гэж ямар байдгийг. Одоо яг нэг нэг үлгэд үхэр адуугаа л ялгаж сурч байна. Тэгэхдээ нэг монгол хүнд нэг хол биш байгаа үстэй ер нь бол. Мэдээж. Тий. Тэгэхдээ одоо тэгээ нөгөө бараг одоо ганц амьдрахдаа зарим зүйлийг мэдэхгүй алдчихсан тэр зүйл бол мэдэж аваад монгол хүн те үр хөвгтөө юу хэлж үлдээх вэ тэрийг ер нь нэг тооцоогүй явсан л. Ер нь тэгээд хүн өөрийнхөө хүслээр л те. Хүслээр өөрийнхөө хүслээр. Тийм. Тийм. Энэ хотын их утаа түгжрлээс хүн болгон ингээл зарим залуучуудыг гарах юмсан, хөдөө гарах юмсан гээд тэр хүмүүст бас би таныг бас их зөв урам зориг гэдэг. Ингээд зориглоод гарна гэдэг бас амаргүй шүү дээ. Ер нь бол тий. Гол нь дуртай зүйл рүүгээ л явж байгаа хүн бол тэгээд ямар ч бэрхшээлийг давдаг л да. Тэгээд бэрхшээл ч хэзээ ч ах юу ах вэ тий. Монгол хүмүүс юу хийж яаж амьдардгийг ахуй соёл маань ямар байдгийг тэрийг тэгэл ном сонин тэгэл үзэж харах юмнаас үздэг л болохоос яг өөрөө бол яг амьдрал дээр бол үзээгүй байсан. Тийм. Тэр нь удмынхаа тамгыг олж авсан. Таны одоо ямар тамгатай байна? А давхар саран тамгатай. Давхар саран тамгатай. Аа за. Тэгээ одоо бол та яаж байна? Хэдэн ийм морь тэжээгээ зарим нь бас отор моторт явуулсан гэсэн үг үү? Тий, хэдэнгүү азрахтаа хэдэнгүү оторч явсан баг. Энэ хавийн адуунууд явсан. Тий, энэ хавь цас ихтэй юм. Тэгээ сарваанууд, ганц нэг амьтнаас өөрөө мэдээд бас нэгэнт л яаж байгаа юм чинь тий. Тий. Наадам хаадам морь сойж хүн бол болсных үзэх юм бол үзье л гэж бодоод зориул. Бас гоё юм шүү дээ тий. Одоо таны ойрын зорилго юу байна? Нэгэнт одоо адуу руу орсон хүн байна. Одоо хаврын бүсийн уралдаан ингээд гоё дүнжин гар уралдаан байна. Сүртэй юм ярьж чадахгүй. Тэгэхдээ ямар ч байсан дүнжин гар руу морь хөтөлж очиж үзнэ л гэж бодож байгаа. Тэгэл одоо өөрөө бүх ажлаа хийж байна тий. Танд одоо туслах уяач муяач тийм хүн байна уу? За тийм хүн байх. За ингээд нутгийн одоо энэ залуучууд тийм морь мал дуртай залуучууд хамтдаа тэгэл хань бараа болоо. Хань бараа болоо заа сургаал одоохондоо тэднээс газ сураал газ сурж явбал өрсөлдөх зорилго байна да. <laughs> За. Та бас хажуугаар нь уран бүтээлээ бас хийгээд байгаа юм байна лээ шүү дээ тий. Одоо удахгүй энэ нэг сарын сүүлээр Европоор гараад бидний 30 жил болж байгаа манай. I stop. Тэгээд одоо 29-нд Европоор аялан тоглолт явах чинь. Тийм байна. За тэгэл Монголд ирээл тэгээ нөгөө наадмын маргааш нэг Улаанбаатарын үдшил гээл талбай дээр болдог. Тэгээ тэрийг л бас тэрэн дээр л хамтлагаараа тоглох юм хүсэл сонирхол байна. Одоо дарга цэрэг нартай учир байдлаа хэлээд тэгээ үнэгүй тоглох л тийм хүсэлээр 30 жилийнхээ ойг. Тэр ахыг эгч нар болон одоо сайн хамтлаг дууч тэнд тоглодог одоо бидний бас оочроос төгч байгаа ах гэж бодож байгаа. Тэгээ 30 жилээ бол тэнд бид нарыг сонсдог 30 жил хамт байсан бүх хүмүүстэйгээ аль болохоор ахиухан дуу дуулаад тий нэг 3 400 дуу байдаг. Тэрнээс 100-ын чултугай дуулахыг тийм л зорилго байна 30 жилийн ойгоор. Тийм. Эднэрийгээ бас захиж үлдээх хүмүүс ингээл энэ бэлтгэл ажлууд бас их байгаа. Байна. Тийм. Тийм байна. Таны өвөө аав маа бас ер нь тийм малч маа бол тийм морь. Урдан морь дээр унадаг байсан. Манай өвөө эдэр морь уядаг байсан. Аль нутгийн хүмүүс юм бэ? Ховд аймгийн Даруй сумын хүмүүс. Оо, зөв. А, Ховд аймгийн хүмүүс юм байна тий. Тий. Даруйх. Та бол одоо ингээл хар бага залуугаасаа ер нь тэгэл хөгжим мурлаг гэл ингээл явцсан хүн биз дээ тий. А, миний ээж нэрээ нэг эгчтэй. Аа. Борноо сумд байдаг Зөв аймгийн. Тэгээд хүүхэд байхдаа тэнд очиж морь мал ер нь бас унаж мунж. Унаж байсан. Тэгээ ер нь морь малны дүртэй болсон. Тэгээд тэгж байгаад буцаад дуу хуур гээд ер нь тун олон жил хол байсан. Тийм байх тийм. Гэхдээ бол сэтгэл зүрхэн дотор нөгөө дуртай юм байнга л байж байдаг. Байж байдаг тий. Тий. Монгол хүн л юм болсон байна тий. тий. Нөгөө нэг охин Facebook дээр хэлсэн бас яг л үнэн. Энэ муухай юм гэж байдаггүй. Үнэр мөнөр баас байсан надад Тансаг л да. Тий, үнэхээр гоё. Ямар ч үлээс адуу гэдэг амьтан ямар амьтан байдгийг ойлгох гэж хичээж л байна л да. Тий. Тэгээ одоо бас би олон жил нохой сонирхож бас энэ явсан олон нохой зүйж үжиж амьтан болгон өөрийн онцлогтой байдаг ер нь. Адууг бол одоо л ойлгох гэж яг үзэж байна. Тэгээ бас Монгол адуу миний бодлоор устгах байгаа юм санагдаад. Тэгээд ер нь бол Монгол адуу бүржүүлнэ. Монгол адуу устгалцахад хувь нэмрээ бол оруулахгүй. Цэвэр Монгол адуу. Тий, найзуудын өгсөн ям элдэв цус мустай байлаа гэдэгт азарга тавихгүй сайхан морь хийж унана. Тий, тэгэл ер нь Монгол адуу. Энэ миний буурал морь энэ Монгол морь л та. Тийм байна. Сайхан морь байна тийм байна. Бүгдээр Энэ халзан морь их сайхан морь байна шүү. Монгол морь хүмүүс Монгол морь. Тийм бүгдээр Монгол. Тийм байна. Эмээл хазаарч ахч сайхан юу бэлдчихлээ. Яг сайхан яг нэг Намар тоглолт хийхэд нөгөө хоёр дүүтэй тоглолт хийхэд хүн бэлэглэсэн. Аа зөв. Одоо хипхоп чин дуучин уран бүтээлч байсан хүн. Тэгээ ингээд бас гоё эрүүл цэвэр агаарт те хөдөө ингэж адуун дээр гарч ирээд одоо энэ монголчуудын энэ бидний ондоошил өв соёлоо ингээ тээгээд адуучин болсон гээд одоо Ice хамтлагийн дуучин Коби буюу Чулуунбаяр энд бид ирж ингээд сурвалжлаа аймар гоё байна. Тэгээд адуугаа тийжсэн. Энэ хараа бүх юмаа ингээд өөрөө ингээд гараараа бүтээгээд босгоод явж байгаа гэж энэ адууных нь хашаа машаа ямар гоё ямар хөдөлмөрч. Тэгэхээр хашаа машаанд ямар ч одоо хог шороогүй маш гоё цэмбийсэн байна. Сайхан морьдоо байд морийнхаа ажлыг хийгээд ингээд байж байгаа юм залуу сайхан уран бүтээлч одоо өв соёлоо тээгч ийм залууг бид ирлээ. Баяртай..